Манай Монс Групп бол үнэнээрээ ихэд давуу талтай. Монс Групп шинээр Биологийн бүлэг бүтээгдэхүүн, хоол сайхны бүтээгдэхүүн зохион бүтээх, хөгжүүлэхэд өнгөрсөн 25 жилийн хугацаанд 13 тэрбум төгрөг зарцуулжээ. Олон улсын дунджаар эмийн шилдэг компаниуд борлуулалтынхаа 10%-ийг судалгаа шинжилгээнд зориулдаг бол Монс Фарм 20%-ийг, цэвэр ашигынхаа 50%-ийг судалгаа шинжилгээнд гадаадын компаниуд зориулдаг бол Монс Фарм компани 90% нь судалгаа шинжилгээний ажилд зарцуулж байна. Миний амьдралд олон сайхан зүйл тохиолддог. Бидний хийсэн бүтээсэн ололт амжилтыг тойрч ирсэн ард түмэн бид нар ч амьдрал ирж ирсэн олон сайхан шагналууд хүртсэн. Гэвч хамгийн том шагнал бол өвчтэй хүн бидний бүтээгдэхүүнийг аваад эдгэрэх байдал. Тухайлбал нэг удаа манай Соломон эмийн бүтээсний дараа нэг хүн хадар болж ирж байсан. Энэ бол одоо над хамгийн одоо ярих хамгийн том шагнал гэж санагдаж байсан. 90 онд нийгэмд ардчилсан хувьсгал гарсан болоо тухайн үед үүсэн бий болсон компаниуд эдийн засгийн хувьсгалыг хийсэн юм. Үүний томоохон төлөөчдийн нэг нь Монс Групп, түүний үүсгэн байгуулагчид юм. Монсын хамт олон эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлээ зогсохгүй. Энэ чиглэлийн шилдэг бүтээгдэхүүнийг хийх хутлан ард олнынхоо хэрэгцээг хангахаар эрч хүчтэй ажиллаж байна. Монс Группийн харьяа Монс Хаус хууль компани 2007 онд байгуулагдаж, Английн алдартай Glaxo SmithKline компанийн шүд арчилгааны, Голландын Нутриция компанийн хүүхдийн сүүн тэжээл зэрэг олон улсын нэр хүндтэй олон төрлийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг импортлон үйлчлэгч хэрэглэгчдийн талархлыг ихээхэн хүлээж байна. За, манай компани дэлхийн 23 улсын 1000 гаруй нэр төрлийн брэнд бүтээгдэхүүнүүдийг Улаанбаатар хотын хөдөө орон нутгийн 5000 одоо борлуулалтын цэгүүдээр одоо борлуулж байна. Мөн монголчуудад дэлхийн брэнд хувцас хэрэглэлийг нийлүүлэх зорилгоор Lana Fashion компани 2013 онд байгуулагдаж, Mango, Six зэрэг компанийн бүтээгдэхүүнийг импортлож эхэллээ. Эрх нартаа одоо бүх эх бүрийн сэтгэл өргөжийг хүргэхээр дэлхийн хамгийн үнэ цэнтэй 10 брендийн нэг Mango брендийн дэлгүүрийг одоо 2 жилийн өмнө энэ 3 дугаар хорооллын худалдааны гудамжинд анх нээж байлаа. Тэгээд энэ дэлгүүр маань аль хэдийн маш олон үйлчлүүлэгч нартаа, хэрэглэгчдийн бас танил болсон энэ дэлгүүр болсон маш их баяртай байгаа. 2015 оны одоо сүүлээр бид нар Зайсанд Mango брендийнхаа 3 дахь дэлгүүрийн нээлтийг хийнэ. За, 2016 онд бол Шангрила удалгүй нээгдэх Шангрила Молл болохоор дөрвөн брендийн дэлгүүр нээх гээд одоо хэдүүлээ бэлтгэж ажиллаж байгаа. Маш их ажилтаа ингээд явж байна. Монс Констракшн компани 2011 онд байгуулагдаж, ресторан компани.